Zaman kritik zaman. Өгөр хэлэг үргэлжлэл. Харин мосдох гэдэг жинхэнэ төгсгөл. Чөөх мохоо шижиг хатар зөөлж үзнө. Түүнээсээ болоод гинц очис ирээд дөөлж бас үзнө. Нийтүүг надрий, надрий, надзандоо их би. Гэхдээ би саяхан хүрсэлч амархгүй зоохон болиери. Оч өхийг ах ертсэн тоорхон зүүр айдаа билдээ. Холгож байсан хүмүүс хоригдол айтай намаг ширтээ. Хамгийн сонин зүүд нь тэр ертэн зэрдэ өнгүүргүй. Хамгийн гайхантай бас хүсдэй аж болох бүнгүүргүй. Тэр тундас миний хоч нь намар болоод хүрчинхээ. Бүрхийн хатсан дотор намаг хэл саад үзэндээ. Сайн би чамай хитэн ашамортай хоолой амруу. Сахачин болох болоод хоолой түр үхэж болохгүй хиймээ мөрдө хоч нь компьютер дээр. Би чинь зүйлэн дүүр маск зүүн ирэс сүүлэргээ. Намаг хүзэ гэдэг чиний өвгүүгээ өөрийгөө бишгээ. Ядар шиг саарах гэр бүзэн тарай зүүн хүмий бүстээ. Усны ором тэгэр дэг нь шау шампай. Хочин пирүүн юм бүхэс дуусын гэдэг маш томбай. Хоолой гэдэг хиймээ гэдэг мэн өөрийг хийгөөс. Хоолой гэдэг болох хочин гэдэг бүргүүнийгөөс. Yeah. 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 Yeah